Домогт харна. Great States тоглолт. 5-р сарын 13-14-нд 19 цагаас UB Plaza-ын концерт тийм их танхимд. Тасалбарыг тэгцгээмэн сайтаас захиалх боломжтой. Айда. Хүний амьдрал эгэл жирийн боловч энхэн биедээ багтахааргүй их хүслийн далаа юм да. Энэ л миний дуу минь, 90-ийн дуу минь. За, Монгол төмнийхөө энэ орой амгалан галтгий. Тэгээд энэ удаад харан камтлаг төрийн соёрхол хүртсэн. Хойш одоо төлөвлөсөн ажлууд маань коронавирусаас болоод 2 жил гарсан одоо хойшлоо. Бид уугийн тухай үедээ бас нэлээ олон ажлыг төлөвлөсөн байсан боловч тэрийг хийж амжсангүй. Ингээд энэ жил энэ 5 сар тий. Энэ жилийн 5 сарын 13-14-нд UB Plaza-ын концертын танхимд да Great Hits концертаа тоглох гэж байна. Энэ дээр бас зарим хүмүүс одоо бидэнд яагаад заавал тэнд тоглоод байгаа юм бэ гэдэг тийм сандыг тавьсан. Ингээд төмнийхөө хишгээр төрийнхөө соёхлыг хүртсэн учраас бид энэ тоглолтоо аль болохоор олон хүнтэй олонд хүргэж олон үзэгчтэй одоо хийхэн зөв юм аа гэж хэдэд энэ тоглолтоо UB Plaza ихээр төлөвлөсөн байгаа. Тэгээд энэ шүү дээ. Ер нь бол ийм төрийн саяархлын одоо мэлаалганы тоглолт гэж бас ойлгож болно энэ тоглолтыг. Одоо манлаа хэллээ тэр 2 жил гаруй шахуу бид нэр хаа хаана корона одоо хоригдож байсан. Бараг 3 жил тий. Тэгээ яах вэ? Ерөнхийдөө зарим улсад энэ санал онлоор бол ер нь жоохон цөөхөн үний юутай айтайхан гоё цэмэр цэмцгэр тийм театрт та нар тоглолтоо хийчихээ үнтэй хийж гисэн. Тэгээ бид нар бол тэгж шийдсэнгүү энэ төмөө олныхаа буйнаар одоо бид нар төрийн саяархал хүртсэн учир аль болохоор Монголынхоо одоо тэр олон төмөнд ингээд олон хүн багтаахаар заалаа ингээ бодоод яг нь ерөнхийдөө 30 жилээр бол бид нэр тэр юунд тоглосон. А тэр бол нэг жоохон дууралтын хувьд бол онцгүй байсан. Одоо бол харин хамгийн том заал гэж байгаа. Одоо UB Plaza-та тоглохоор боллоо 13-14. Тэгээд яг нь ерөнхийдөө тинчээ одоо зарим хүмүүс одоо л сонсож байгаа бах энэ мелалгын тоглолтыг одоо хамгийн хийт гэсэн одоо дуунуудаа Great Hits дуунуудаа дуулна. А энд одоо хэлэхэд зарим хүмүүс бол UB Plaza-г янз бүрээр ярьж байгаа. Гэхдээ бидний одоо Монголын нөхцөлд байгаа хамгийн одоо том багтаамжтай. Тэгээд дээрэс нь олон хүн хамархаар одоо боломж бас гайгүй дуурхаар. Тийм. Гайгүй дуурна. Олон гой бас яг дууралт. Яг тийм учраас бид нар UB Plaza-г сонгосон байгаа. Энэ тоглолт маань ерөнхийдөө бол одоо төрийн саяархал хүртсэний одоо мелалгын тоглолт болж байгаа. Яг найр надан бол хийгээл л одоо хийчихнэ л дээ. Одоо Улаанбаатар зашд бодолч юм хаан чи одоо ингээл тэр бол гол нь биш. Хамгийн гол нь бидний хөгжим, бидний дуу хоор маань үзэгч олондоо төмөн олондоо бид нар хүргэж байгаа. Үзэгчд маань бас заавал машинтайгаа яриад хаалдаг уу. Алхаад ч ирсэн болохоор ойрхон газар гэж сонгогдож байгаа те. Ийм байгаа. Тэгээд ер нь энэ концерт сая Чоко хэллээ шилдэг дуунууд орсон концерт. Энэ West of Arang 900-ын хөг гэсэн хамгийн анхны манай бид Герман 49 2 CD-ний уран бүтээлүүд бол бүгд орно. Энэ бол ялангуяа бид нэр одоо даралт хөгжмөнтэй тоглосон. Одоо үе тэнгийн өхөр хөн жилтэй булганыгаа би нэг ярий да. Тэгээд ерөөсөө ингээд булган маань тэнгэр болсноос хойш бид нар тэр дуунуудын бас тоолж чаддгүй байсан. Тэгээ энэ удаа бол нөгөө хөгжимчин авцраад хамгийн гоё нь хангалын булганы тоглож исэн имийг Бэрваагийн зээхүү тоглох нь бидэрт бас их гоё бай. Тийм. Энэ тийм том хүмүүсийн хүмүүс том хүнлийн тоглолтгүй юм байл гээд. Тийм. Тэгээд яг хөө даралт хөгжимгүй тоглолдог те. Гэтэл одоо бол яг
Анх яаж найруулснараа тийм. Оригиналаар нь тий гэдэг юм. CD-нд яаж бичснээрээ тоглох. Яг тэрвэр нь тоглоно гэдэг нь бас их гоё. Тэрэнд орсон 25 дуу шилэгдээд ингээ 25 дуу орсон. Булган маань бас тэнгэрээс сонсох байх гэж би найдаж байна. Бараг 25 дуус чи дээш өшөө. Тэнгэрээд байгаа юм шүү. Тий бүгдээрээ. Өчигдөрхөд 2 дуу нэмчихэ үү. Дараа нь зүгтэй байх шүү тий. Олон дуу. Тэгээ дээр нь нэмж хэлэхэд бас энэ удаагийн тоглолтонд бид нэг талдаа дотор сэтгэл ханамж их өндөр байгаа бол нэг талдаа нэг жоохон айдас байгаа. Тэрний юу гэхээр бид бас шинэ миксер. The Wow's Emotion V нэг гэдэг одоо хамгийн сүүлийн үеийн миксер пултыг бодлож авсан байгаа дууны систем. Энийг одоо ажилуулад одоо сурахын сураад бас дараандаа бас нэг жоохон ингээд чадахгүй болоод ирэхээр ер нь хуучин ямаараа тоглох уу гэдэг айдас ч төрөөд байгаа. Гэхдээ одоо цаг хугацаа байгаа. Бас одоо гадны бас нэлээд чадварлаг саунд инженерийг авчирж одоо ирэх 3 өдөр ирж одоо манай бүлтийг одоо хөглөх одоо системийн холболтыг зөв холбох тийм ажил хийх гэж байна. Тийм сургалт явуулах гэж байгаа. Тэгэхээр өнөөдрөөс бол бид нар тэр айдас маань бас арилж байгаа. Ягаад гэвэл маш мэрэгжлийн өндөр төвчний аудио инженер ирж одоо энэ хөгжмөд гурж өгөх учраас бас айлтгүй болж байгаа. Дээр нь бас тэр хүн маань сэтгэлээ гаргаад UB Palace-ийн одоо бүх хөгжмийг яг номын дагуу одоо хөглөж бүх холболтуудыг нь хийж өгнө гэсэн. Тэгэхээр саунд дугуурлалтын хувьд бол одоо урд хожид байгаагүй тийм цэвэрхэн дугуурлах болов уу гэж маш их найдаж байгаа. Ер нь бол бид нэрийг бас 30 жилийн тоглолтын талаар шүүмж өгсөн хүмүүст бид нэр баярлж байгаа бүгдээрээ тий. Тэр бол хийх ёстой зүйл бид нар ч тэрийг алдаагаа засаад энэ үеийн тоглолтонд хамгийн гол анхаарч байгаа зүйл сайн манлагийн хилдгээр бид техник юун дээр дугуурлалтын дээр маш их анхаарч байгаа. Тэгэхээр аль болох гой дугуурж ард зэрэгтэлтэйг цуг бүгдээрээ сайхан нэг үдшиг өнгөрөх баха гэж үзэж байна. Би энийг үхэлж болох уу? Болно. 2019 онд 30 жилийн хаан тоглолтын дээр би өөрийнхөө хуучин Yamaha бөмбөрөөр тоглосон. Тэгээ энэ ковидын 2 жил 6 сарын хугацаанд ахаа чинээр би шинэ трансфертэн бөмбөр захиаж засраад одоо энэ тоглолтонд бэлдээд одоо тоглож байгаа. Энийг одоо нуугаач. Тэр одоо нуугаач яах вэ тийм ээ? Хадгалаад яах вэ? Хөгжин багс тэмцээнд бид бас асар их шинжилт хийсэн. Тэгээд та бүх өөрснөө наашид үзэхээр мэдэн тээ. Тэгээд ер нь бол ингэж байгаа л да. Бид нэрийг одоо энэ тоглолттой холбогдуулаад телевиз мэдээсээс яриад ийм чаолны нэвтрүүлэг дарж, тим жимэнд дарж, ийм ч одоо тоглолтын чинь сурчлын урчлыг гэдэг байгаа. Би бол тэн дээр бол нэг эсрэг байр суурьтай байгаа. Яг гэвэл миний хамтлаг гэдэг утгатайгаараа биш. Төмний хамтлаг шүү дээ энэ харамгч одоо. Бид нэр ч одоо төмний харамгч бие дотроо бодож явдаг. Тийм учраас сая Огигийн хэлдгээр харамсалтай нэг цөөхөн ирдэг. Яг ийм одоо нөхөрсөг бас зарчимч тийм шүүмжлэл маш цөөхөн ирдэг. Дандаа л бид нар одоо мундаг зундаг дандаа л харангуул домог энтер гэж хэлүүлэх бас нэг өөр. Бидний бас алдаа дутагдлыг яг соёлтойгоор үнэнгээр нь үнэн зөвөр нь хэлэхэд бол бид нар шүүмжлэлийг хүлээж авна. Тэртээ тэргүй ер нь бол бид нар бол тэр 30 жилийн тоглолтыг бол ойлгоцсон. Тэн дээр их том зааланд том алдаа гаргасан гэдгээ бол мэдэж байгаа. А гэхдээ алдаагүй хүн гэж бол байхгүй гэдэг үгээр би одоо юугаад цагаатхмааргүй байгаа. Тэгээд хамгийн гол нь би төмний хамтлаг гэж хэлээд байгаа юм. Өнөөдөр бидний энэ концертын арга дуунуудыг бүрдүүлсэн одоо утга учир бол одоо харангийг сонсдог харангийн фэнүүд харангийн одоо шүтэн бишрэгч нарын маш их олон тэр саналаар эн дуунууд гарч одоо бид нэ тоглохоор болсон бас ерөөс зарим одоо та нарын юу сонсож байсан дууг бид нэ тэнчээ бас дуулахгүй Great Seats гэдэг утгаараа ер нь бол тэгээд 93 он байнга дуулаад байдг дуунууд бас байгаа 93 оноос хойш чин My Rock-ос ихэвчлэн My Rock-ийн дуунууд байгаа шүү дээ энэ My Rock 90-ны хөг концерт хоёрын дуунууд байгаа тэгэхээр тэрнээс хойш бараг 30-аад жил өнгөрсөн байна. Тэгээд бид нэр их олон тоглоагүй яг одоо та нарт бас сонирхуулаад хэлэхэд өөрснийхөө тоглож ирснийг өөрснөө бас ингээ хуулж
А би ингэж тоглож байсан юм шиг гэдгийг сурч сургууль хийж байна шүү дээ. Бүтэн сар хийж байна. Тэгээ 93-аас чи өнөөдрийг хүрэхээр чи ингээд 30 жил. Тэгээд харангийн бол энэ жил бас 33 жил яа. Весто франкч бол амьдралаас авах 97 амьдралд дэлхийн ертөнц майер окол бүгд орж байгаа шүү дээ тийм үү? Бест бол тийм. Хитс гэдэг бол бүр өмнөх бүгднгээс нь бас оруулж байна. Одоо тэр манай булган гэд яриад байгаа 93 онд бид нарт майер окол орж ирж тоглоод 2000 он гартал бид нартай хамт байжгаад тэгээд өөрийнхөө хүсэлтээр одоо Америк руу явсан байгаа. Энээр ингэхэд бол ээж нь одоо Америкт ягаана гэж одоо Америкт байгаа. Тэгээд бид нар одоо хүүгч чинь бид нарт хийж гсэн сайхан сайхан доонуудыг сайхан сайхан арын жирог хөгжмөр бид нар одоо ингээд тоглох гэж байна. 93 оныхаа энэ бол одоо булганыга дурссан бас мелалгын тоглолтоос гадна дурссан сайхан дурсамжийн тоглолт болно гэж би одоо хэлэх бай. Ягаана амжилт хүссэн ягаана гэжтэй баярлалаа. Уртнаас л жудаан жаргаарай. Тэгэд ер нь их сайн юм байна. Одоо ингээд та нар сайн юм байж байгаа. Бид нар ч одоо ингээд ер нь гуван цагийн хоол бараг идэх байц ус шүү дээ. Тэгэл бид нар сургууль хийн гэр гэрээс хөрхөн хөрхөн жижиг мичиг идэх юм аваад ирнэ. Тэгэл би энтэйгээ солилцоо шэрмэр хийгээл ингээд идэнэ. Тэг өчигдөр хамгийн анхны эргэлт ирсэн. Савгагийнхаас эргэлт ирсэн сайхан бууз. Нөгөө тааш бол гамбертай. Оо их сайхан боллоо. Сая энэ хажуутлаас юу ог пүүжээ эргэлт ирэх сурагтай. Банштай цаах юм уу? Юу авах вэ гэдэг. Ер нь бол идэж уухаар бол тасрахгүй байгаа тий. А гагцгүй одоо бид нар тоглолтоо их гоё болгох юмсан тоглолтоо маш чанартай, сайхан дугуйлтаа болох юмсан гэдгийг сая манлаа хэлж ээ л да тэр мэрэгчлээ ирж ин би одоо л сонслоо. Баярлалаа манлаа. Тэгээ энэ нь бол яг бид дөрөв хэлснээр шүүмжлэл бага сонсож байсан. Ер нь бол энэ юм дээ. Тэгэхээр энэ шүүмжлэл ер нь бол хилдэггүй одоо та нарыг та мундагал байна гэхээс биш мяваан тэгсэн байна гэж ер нь ярих нь цөөн. А тэгээд тэг юм яриа гарахаараа тийм шүүмжлэл биш маягаар их ирдэг байсан тий. Доромж маягаар ирдэг байсан болохоор энэ удаагийн тэр шүүмжлэлийг бидэнд хэлсэн одоо фэндэ бол маш их баярлж байна. Мэдээж цаашдаа маягаар нэг нэгэндээ хайртай, соёлтой, хүндлэлтэй амьдарцгаая гэж уриалмаар байна тийм шүү дээ. Бид цаашдаа одоо ямар нэгэн алдаага давтахгүйгээр та бүхний шүүмжийг цаашдаашдынхаа одоо үйл ажиллагаанд одоо маш сайн ганц л одож явах болно. Тэгээд энэ сонгуулийг дайламжуулаад та бүхэндээ одоо засмал зам тавьж өгнө. Тэгээ бид нэргээ сонгороо. Ингээд юу яаж одоо бид нэргээ сургууль хийж яхад гол нь та нар бид нэг нэг тайзан дээрээс ингээд хардаг байсан болох теэр яг л одоо тоглолтоор нь хардаг байсан гэхдээ тайзны ард тэр өтхөө одоо яг сургууль хийж яхад юу хийж исэн бэ гэв. Юу хийдгийм бол гэж бод. Бидний анхны одоо яг энэ концертыг тоглоё гэд бид нэр өрөөндөө цуглаад анхны цуглалт бол ерөөсөө догчлтоос эхэлсэн тий. Догчлтоос эхлээд ерөөсөө лавга чин сандал мандлаа гоё сандал мандал авцар тавиал ард нь батуш гэд нэр гэрээсээ авцраад гэрээсээ юу яагаад таарч гавсга авцраад өөрийн гэсэн хогийн саваа бидлээ. Харангийн нэг гэрэн шүү дээ. Ямар ч юм хоёрдах гэрэн. Тэгээд би бас ганцхан өөрийгөө бодохгүй байна. Би одоо булганыгаа оролж байгаа мөнх эрдэнийг буланг бол бас тогчулж байгаа. Өндөр сандал авчирж байгаа юм, чихвч авчирж өгж байгаа тийм ээ. Тэр хавийн байрлал энэ их гоё сонгож байгаа юм. Хамгийн их сүмжлэг нь би байгаа үст та. Би бүр пүүж бөмбөрийнхаа араар тавьж байгаа. Араар дүүрэн эрэг болт задлчээ гэдэг. Энийг янзлалтаа гэдэг. Ерөнхийдөө бол пүүжигийн тэр булан бол нэг ийм селесрийн эсвэл нэг тийм юу биш нөгөө нэг юу гэдэг токрын нэг тийм булан шиг л байдсан шүү дээ. Ингээл баанг л нөгөө нэг бөмбөр бөмбөргийнхаа эрг шургий. Тэгэл ийш төмөр таш. Төмөр таш. Тэгээ ингээд бүжигийн юу харангуут нэг л нэг хөглөрсөн нэг тийм одоо бол ер нь гайг болсон байгаа. Тэгэл бид нар чинь тэр чинь гоё зураг мурга бид нар зориулж манай энэ 49-р годамжны энэ театрын одоо хамт олон
бид нар зориулж одоо бид 6-гийн зургийг аягүй гоё тавьсан. Бид нар тэр мэрийг үйлгэлээ. Би загсанд явж байхдаа нэг хайнгийн эвэр авцраа тэрийг нэг тархнаар гоё янцлуулаад тэрийг үйлгэлээ. Шавга тэр гуанжид хийсэн энэ том харанга тавилаа. За нүгэ мундаг Рэмбучигийн гэсэн гоё харанга авцарч Пүжигийнхээ ард заллаа. Одоо тоглолтын дээр тэр харанга хэрэглэнэ. Лог тааны хэрглэж исэн харанг гэж байгаа. Тэгээ өчиг тэр хөшгнүүд авч угааж байгаа. Гэтэ бид нар биш л дээ манад өчсд гоо гомц. Манай театрын хамт олон. Театрын хамт олон маань. Тэгээд ингээд ерөнхийдөө ингээд германчууд машина хоёр дахь гэр гэж ярьдаг. Бид нар бол өөрсдийнхөө амьдарч байгаа өрөөг бол хамгийн одоо бас хоёр дахь гэр гэж ойлгоод гэрээ санаас эхэлж байгаа. Бүр хогийн санаас. Би ямар сантаггүй энэ төрийн сайрхалт гавьяач хийчих чинь хамтлагийнхаа гол дуучнаар ингээл хог зөөлгөөд тэгээ асхуулаад яаж хэв одоо болж гэнэ үү гэсэн. Зүгээр аа. Тэгсэн чинь манай хөө за болж гэнэ болж гэнэ зүгээр одоо инкүтэ цэгтэ цэрэг бид нэрийг одоо тэгээ сургасан ингээл. 6 жил цэрэг байсан юм чинь тэгээд юм хийгээ. Ер нь бол нөрөөнд нэг тиймэрхүү янцтай бид нар одоо амтэрч байгаа. Одоо нэг гой дээр үе 70 оны төгөл төр хураага одоо хөглүүлж байна. Чокагаас бусны ихэнх нь нөгөө хүчит цагаан байгаа хүртэж чадхаа байгаад хүчит хараа л ууж юм да. Өдөр болгоны нэг хүн кофе авцраал тэгээд одоо 3 хоноод нэг кофений. Би кофе чангач авцраж байгаа. Тэгээ нэг кофе та авцраа. За дууссан лавга. Тэгээ одоо энэ манайхан чи кофе гэж чинь бүр хүшиг уудаг байхгүй яа. Бүр сонь амар үтгэн уу. Яалтчгүй хүчит хар юм да. Тэгээ яалтчгүй за. Тэр боргалч юм билүү юу гэдэг лээ. Тэр чинь юу боргал гэсэн. Боргал гэх тэр үлээ бол би санал нийлэхгүй. Кофе ё кофе гараал бай. Үнэр нь тийм ээ тийм рок н рок ороо колон колон ороо л байя. Тэгээд шин пүлттэй айгүй гоё дугарч байгаа. Бид нар уран зориг маш их өндөр байгаа. Тэгээд бидний хийс би бас бодлоо да. Бидний хийсэн дуу болгон одоо юу гэдэг юм. Бид нар өөртөө ингээд зориулж эсвэл одоо нийгэмдээ зориулж эсвэл хүмүүс зориулж хийсэн ч гэсэн өнөөдөр их хүртэл бид нартай хамт байгаа та нартай бас их маш их баярлдаг тийм. Тийм учраас бид нэр одоо арын амьдралаа та бүхэндээ хэлж байна. За тэгээд төгжрөө мөгжрөө юу яасны дараа тий? Цуглаж байгаа бид нар чинь. Тий. Яг сэрэг хэн байхад нь цуглаад. Тий. Орой сэрэг болохоор тарж байгаа. За одоо хэлийг үү. Баатан гэлийн сайхан. За өргөн түмэн олон түмнэрээ бүгдээрээ сайхан хурж ирээд тоглолтоо сайхан үзцгээгээд. Тий, тэр орой сайхан төрийн соёрхлоо тэмдэглээд. Ер нь хавар хүн чинь хавраа илэрж яхан сэтгэл гэгэлцдэг шүү дээ. Тэр сайхан гэгэлзээгээ арилгаад. Хавар бол одоо царайлагт нь хайр авцраа, царай муутад нь сайр авцрдаг гэсэн. За энэ бол миний төрийн соёрхолт. Хүн тус бүрт ийм юм байгаа. Ийм одоо соёрхолт байгаа. Тэгээд бид нэр үнэхээр энэ төрийн соёрхол бол одоо төвний минь хишиг гэж ойлгож хүлээж авсан. Үнэхээр бид нар одоо энэ төрийн соёрхлын төлөө нэгдэгвч гэсэн соёрхол төртлөө бид нар хамт явлаа. Та нартайгаа бас хамт байлаа. Төмнийхөө хүлээ. Соёрхлоо. Тэгээ та нартай маш их баярлаа. Ийм тоглолт шүү. За 33 жилийн ой бол ингээд соёрхол тэмдэглэдэг юм жил байд юм байна. За тэгээд дараа нь удахгүй 40 жилийнхээ ойгоор уулзсан та. Тэгээд ингээд тавга. Зүгээр одоо зүгээр шууд ингээд надаа ингээд бодогдчихжээ л та. Бидний одоо төрийн соёрхол төрсөн 5 дуу байгаа. Энэ бол дурлал биш. Өгөөлийн сананда. Зөвхөн Монголдоо амьдрал Талихол гэдэг 5 дуу байгаа. Энэ 5 дуугаа яг ингээд хараа. Цөмөр ингээд нэг секс болгоод нэг сектор болгоод оруулаад тэгэд энэ 5 төрийн соёрхол хүртсэн энэ 5 дууныхаа хишгийг одоо юу гэдэг тэнд тэр өдөр ирсэн 2 өдөр ирсэн одоо хамгийн одоо оттоо гялалцсан одоо содтоо ацтай тийм одоо 5 тий нийтдээ 10 хүн нэг өдрийн 5 тий 2 өдөр 10 тэгэд бүр энэ төрийн соёрхолтын
мэдлэг өгье. А тэгтээ би дурсгалын зүйл биш. Би бас нэг юм бодоод байгаа. За мэдлэг бас биш ээ. За биш юм. Тийм. Тэгээд дээрэс нь өөр ямар байна? Цөмөр яри. Тэгэрд ер нь бол монголчууд чи ерсийн донд дуртай шүү дээ. За. Тав дээрээ нэмээд дөрөв нь тэгтээ арай өөр. Аа за. Бас нэг тийм юм байвал яг хөө. Юс болгоод тий. Нэг тоглолтод 9 хүмүүс. Тий, тэгтээ тэр 5 нь бол туслаа. Нэмээд дөрөв. Бүр юу? Ат бүр нэг грит грит хийц гэдэг шиг 5 нь. Дөрөв нь болохоор одоо бас нэг боломжийн. За юу ч байж болох. Цөмөр одоо ерөөсөө энийг бол нос үлдээ чи. Тэгтэр зэрэг ингэх нь штэ. Хоёр өдрийн тоглолтод ирсэн 18 хамгийн азта 18 хүн буюу нэг өдрийн 9 одоо тоглолтод хүнд хүнд бидэг өгч штэ. Энэ бол зүгээр хүмүүсийг та нар биднийг ирж үзээч гэж нөгөө нэг орлого нэмэгдүүлсэн энэ бол яриа биш. Тийм юм. Бид нар төрийн одоо энэ хүндэтгэл саяархлаа одоо та нартайгаа хуваалцаж та нарынхаа төлөөлөл болгосон 9 хүнд буюу 18 хүнд бид нар энэ бэлтгэн сүрпээ мэлаалганаас авах хүртээ яа гэж. Тэгтээ тэр нэг өдөр айлгын хаамэр байж яхад юм байгаа шүү дээ. Нэр тийм. Айлгын хаамэр байх. 9 хүнд байж. Энийг тэгээд чухам яаж. За энийг цөмөр маркетингийнхаа албацаа ингээ цөмөр гоё ярьж байгаа. Энэ бас нууцл юм байна. Тийм, ер нь бүгд л нууц байгаа даа. Тийм, нөгөө нэг нууцсан чинь ер нь бас сайн бодож яахгүй бол тийм. Тийм, тийм. Тэрийг тэгтээ одоо хамгийн үнэнч фэнүүд гэхдээс одоо хайшаа шүү, тийм. Тийм, ер нь яг маркетингийнхэн маань одоо бас энийг одоо бас яг энэ тоглолтын агуулгатайгаа холбоод маш зөв шийдэл гаргах байх гэж найдаж байна. Тэгэхээр маркетингийнхэн дагаад ярилцъя. Огигийн, огигийн хэлж байгаа гоё шүү. Огигийн хэлж байгаа. Айл гэрийн чи хэлнэ үү? Чиис. Айл гэрийн хаймэр задрах тийм үү? Хүндтэйгээр байр ээ. Хүндтэйгээр байр ээ. Тийм үү? Хүндтэйгээр байр ээ. За за тэгтэр цөмөрөө мэлаалганыхаа тоглолтыг хамтдаа хийгээд тэр дундаас хамгийн одоо одоо Аз хэмэр нь гийсэн одоо харангийн одоо одоо фэнч биш байж болно. Ерөөсөөл дунд л байгаа. Ерөөсөөл одоо сонсогч нараа төлөөсөн 18 хүн төлсөн мөрөө бэлэг өгөх нь тийм ээ. Бэлэг юм уу одоо медаль авах нь шүү. Медаль гэж ярив. Тэгээ бэлэг бол биш юм. Одтой байгаараа та нар бүгдээрээ одтой байгаараа. За бүгдэнд нь. Нэг өдөр юу тийм. За за за. Тав гэдэг учир нь бол тав төрлийн соёлт байгаа учраас бид нар тав гэж анх тэгээ 5 төрлийн соёлт уу 5 төрлийн соёлт сууж байгаа шүү дээ. Тэр утгаараа анх 5 гэж ярьсан. Өгүүлэн санд дээр нэг хүн авах нь байна тий. Тийм. Дурлууд үчлэр нэг хүн авах нь байна. Гих мэтлэнгээр ингээд явж байгаа. Тэгэхээр чиний сайн хэлдгээр 4 нь болохоор бол одоо одоо бас тэгтэй л бас л нэг амьдлага авна гэсэн үг. Тэгэхээр тэр нь бол бас нэг юм байгаа. За тэгвэл хамтлагийн арга спонтноос авах шүү дээ. За ингээд насандаа мартахгүй нэг хоёр үдшийг өнгөрөөцгөөе. Монгол төмөн минь. Эргэн эргэн төрлөөгээ дээжигээ таних биш. Дахин дахин төрлөөгээ та нарыг ч таних биш. Тэгэхээр нэг үдшийг сайхан өнгөрөөцгөөе хоёр үдшийг. Одоо бидний юу яагаад байгаа шүү дээ. Ер нь бол бидний энэ тоглолтын дээр хилээд байгаа үг маань 900-ны дуу минь. Биш энэ л миний дуу минь. 900-ны дуу. Тэр их утгатай гоё үг. За ингээд та бүхэн тэгээ өнөө орой лайв яар уулзлаа. Маш их баярлалаа. Та бүхэн бас нёгийг бодно үз. Азтай байхыг бодороо. Хүн болгонд аз шаргал. Сайн сайхныг хүсье. За бүгдээрэнд нь аз хэмэрийг хүсье. Номогт харан грэст хитс тоглолт. Тавдугаар сарын 13-14-нд 19 цагаас UB Plaza-ийн концертын их танхимд тасалбарын тэгцгээмэн сайтаас захиалх боломжтой. Айда хүний амьдрал эгэлж чирийн боловч энхэн биедээ багтахааргүй их хүслийн далаа юм да. Энэ л миний дуу минь 900-ны дуу минь.